Сайн байцгаана уу та бүхэнд өнөөдөр мэндийг хүргэе. Компьютер инженер Амар сайхны Төвшинбаяр та бүхэндээ өнөөдөр компьютер гэж юу вэ гэдэг сэдвээр товч ойлголт өгье. За компьютер гэж юу вэ гэж хүмүүс маш ихээр асуудаг. 21-р зуун бол компьютерчсэн технологийн 900. Компьютер гэдэг маань нэг талаасаа мэдээллийг хадгалах, боловсруулах чадвартай машин буюу төхөөрөмж юм аа. За энэхүү төхөөрөмж маань хэрэглэгчийн оролтыг авч тухайн зааврын дагуу боловсруулж үр дүнг гаралтын төхөөрөмжөөрөө дамжуулан хэрэглэгчдэд харуулдаг. Нэг ёсондоо тухайн хэрэглэгчийн оролт болгон өгсөн өгөгдлийг боловсруулад гаралт болгон гаргадаг төхөөрөмжийг компьютер буюу компьютинг гэж хэлнэ. За компьютинг гэдэг маань тооцоолон боловсруулах төхөөрөмжийг хэлнэ. Тэгэхээр компьютер маань хардвер, софтвер буюу техник хангамж, програм хангамж гэсэн хоёр хэсгээс тогтно. За компьютерийн хардвер гэдээ хэлэхээр бидний бодит гаранд хүрэгдэж баригддаг физикал төхөөрөмжүүд буюу бодит төхөөрөмжүүдийг хэлдэг. Компьютерийн техник хангамж маань ямар нэгэн аналог эсвэл дижитал компьютерийн бодит хурж болгоч болж барьж болдог юм төхөөрөмжүүдийг хэлдэг юм нэр томьёог бол компьютерийн хардвер гэж хэлдэг. Тэгэхээр хардвер дээр бол төрөл бүрийн төхөөрөмжүүд байдаг. Жишээлбэл компьютерийн монитор, хулган, гар, за тэгээд хавтан төв процессор, шуурхай санахой, веб камер, за Wi-Fi цэцгч гэх мэт төхөөрөмжүүд компьютерийн хардвер төрөлд орно. Програм хангамж буюу софтвер гэдэг нь тухайн компьютерийн техник хангамжийг хэрэглэгчтэй харилцахад нь тусалдаг тийм орчныг хэлж байгаа. Нэг ёсондоо техник хангамжийг ажилуулдаг програмыг програм хангамж гэж хэлнэ. Өөрөөр хэлбэл компьютерд юу ихийг зааж өгдөг заавар эсвэл командын багцыг програм хангамж гэж хэлнэ. За бид нэр дараагийнхаа блог буюу одоо видеолог хичээлүүдээр та бүхэндээ компьютерийн техник хангамжийн талаар дэлгэрэнгүй мэдээллийг өгнө. Манай сувг танд таалагдсан бол subscribe хийж манай сувгийг дагнаа. Анхаарлаа хандуулсан та бүхэнд баярлалаа. Дараа дахин уулзцгаая.